гадаадын хөрөнгө оруулалтыг татахын тулд бизнес эрхлэгчдэд хууль эрхцээний таатай орчин бүрдүүлж өгөх нь чухал гэж хууль зүй дотоод хэргийн яам үзэж байна. Өнөөдөр хувийн эрхцээний хөгжлийн цаашдын чиг хандлага сэдэвт зөвлөлт уулзалт зохион байгуулагдлаа. Дэлхийн банкны судалгаагаар манай улс бизнесийн байгууллагад халтаа гэсэн ангилалд багтаж байна. Ялангуяа гэрээний хэрэгжилтийг хангах дампуурлыг шийдвэрлэх үзүүлэлтээр сүүл мушигчээ. Тиймээс хуулийн наривчлалтын зохицуулт зайлшгүй шаардлагатай гэж бизнес эрхлэгчид үзэж байгаа юм байна. Компани шинүүлэлсээ болоод бизнес эрхлэгч дампуур ихээр одоогөр үлсэж байгаа дампуурлын хуулиар бол маш хугацаа зарцуулдаг. За бизнесийн маргаан шүүхтэр очихоор хилцэгдэхгүй маш удаан цаг хугацааг зарддаг. Дээрээс нь гэрээний үүргийн биелэлтийг ингээд хангуулах гэхээр мөн ялгаагүй маш их цаг хугацаа. Цаг хугацааны ард дандаа хөрөнгө мөнгө гэдэг. А хууль бизнесийн орчин юм байхаар одоо үгдийн гадны хөрөнгө оруулах шүү дээ. Сонирхож оржиж үйл ажиллагаа явуулах, хөрөнгө хамгаалуулах орчин үүсэх байгаа юм л та. Хууль зүйд дотоод хэргийн яамнаас хувийн эрхцөө шинтгэлийн бодлогын хүрээнд 10 гаруй хуулийн төслийг шинчилэн боловсруулахаар төлөвлөжээ. Жишээлбэл нийтийн мэдээллийн тухай хуулийг шинчилснээр иргэдэд тулгардаг чиргэдэг багцгаж бизнесийн байгууллагуудын өгөөжийг нэмэгдүүлэх ач холбогдолтой гэж хөндж байна. Жишээ нь 5 жилийн 67 орчим мэдээллийг нийлэлтэй болгож байгаа. Инснээр төрийн мэдээлэлүүд өөрөө нийлэлтэй болсноор бизнес буюу эдийн засгийн үйл ажиллагаанд одоо 5-10% өсөлтийг өгдөг гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр энэ чиглэлээр бол нийлэдэг багц гарна л гэж үзэж байна. Өнөөдрийн байдлаар манай улс бизнес эрхлэх хүний индексээр 190 орноос 81-д, эрхцүүд ёсны индексээр 128 орноос 57-д, авлигын индексээр 180 орноос 111-д жагсаж байна. Эрхцүүд шинтгэлийг үр дүнтэй хийж чадвал эдгээр үзүүлэлтийг ахиулахад эерэг нөлөө гарна гэж салбарын яам үзэж байна.